Хэлгүй жимнэг. Хөхнуур. А, хурим зүтгэгч. Оо, ингээ гурав болчихсон шүү. Гурван монгол кино, Гоёлын дашимз. Пүрэвсүрэн эгчийн жүжиглэлттэй. Тэр хоёрын ингээд бүр ингээд тэр кино миний хүүхэд насны дурсамжаас те хэзээ ч мартагдахгүй. Бүр үнэхээр зохиол те, жүжигчдийн сонголт, бүр ингээд өсвөр насны охины хувьд Гоёлын дашимз киног үзчихэд би бүр үнэхээр яг Пүрэвсүрэн эгчийг болохыг мөрөөддөг байсан. Оо, нөгөө нэг аймар ядуугийн зовлон. Oh my god, бүр шөнө зүүдэлдэг байлаа штэ, үзчээ те. Үнэхээр олон хоног бас л өрөөндөө гэрлээ унтраахгүй унтчихсан түүхүүд бас зөндөө би. Нандин Эрдэнэ киног үзээд хүн маш олон зүйлийг ойлгож авна те. Хүнд өгөх мессеж нь ямар гоё юм бэ те. Би анх Нандин Эрдэнэ гэдэг киног 10 жилдээ үзчихэд хүн ийм л байж болохгүй юм байна. А, хүн ийм байх ёстой юм байна те. Хүн хүндээ ингэж харьцаж болохгүй юм байна ч гэдэг юм уу. Маш гоё те. Хүнд маш гоё зүйлийг үлдээсэн кино гэж би боддог.